Эх говийн зоригт нь лхагва чи сайн уу? Би энүүхэнд чинь орших эрхүүд Интониация хэмээх номыг Орос огш дээр дагаад хашгичиж суудаг болой. Энд улирлын байдал намар. Хүүхнүүдийн шалдан шилбэ шаварт будагдан алхаа нь хурдасгана. Тэд бас намар руугаа яарчээ. Нутаг орон минь сайхан байгаа биз дээ. Зүүдэндээ л зөвхөн үздэг. Тэр сайхан орон санахгүй байж яахан чадна. Би чамайг яг хард сууна. Энэ цагт л үдийн цайнд гарахын өмнө юм уу 3 цагийн алдад хүрнэ. Чи авч уншсанаа хажуу дахь улсдаа ганц хоёр мөр уншиж өгнө дөө. Тэгээд гараад явна. Ажил дээрээ буцаж ирэхгүй дээ. Би оромжиндоо гурвуул, группдээ зургуул. Манай преподаватель гэж нэг залуухан охин эрд гараагүй эмээлт хойг амьтан. Өөдөөс хараад өнөө нэг оглашение, очвочение гэдгээ оруулаад л ярихаараа янзтай. Манай эрчүүд сандал дээр үл мэдэх хөдөлцгөөж байдаг юм. Үнэр нь 9 намрын луйл адил зөндөөн дэмийрв бололтой. Мориныхоо амыг эргүүлж танайх руу шогшъё. Цэцэгмаа болон хүүхдүүд дүү хархүү чинь сайн биз ээ. Самбуу болон бусад хөхөө гэх мэтчлэнгийн бидний суут үеийнхэн сайн буй за. Найздаа их захиа бичээрэй. Өгүүллэг тууж орчуулга их хийж байна уу? Чи ч яах вэ, явуут дундаа төрнө. Өгүүллэгийг тууж болтол нь биеэ дуртаж гамнах биш дээ. Савж л явдаг хойно. Батбаяр бол өөр. Өгүүллэг нэгийг төрүүлчхээд үлэг гүрвэлийн өндөг гаргасан мэт биеэ тойлж, шилэн хүзүүн дээрээ давстай маарал тавиад хөлөө горчигногтой бүлээн усанд дүрээд л байдагсан даа. Энэ охидууд задгай мөнгө шиг элбэг, би дунд нь рубль шиг л байдаг. Баяртай. Чамайг янаглан үнсье. Бавуугийн Лхагвасүрэн 1977 он..